За, манайхаа юу вэ? За, би ингээд одоо өчигдөр бичлэг хийсэн. Бас subscribe, like дарсанд баярлалаа. Үзэлт их болсон байна. Бас манай найз өнөөдөр ирээгүй. Тэ. Яасан бүү мэд танай дүрсэн л гээд яасан шүү дээ. Чөлөө авсан шүү дээ. Я одоо би сургуулийн талаар яачаа тэгээд Сэрдний гэр лүү очъё доо. За, одоо сургууль руугаа явъя. За. Хүмүүс байсан ч гэсэн тийм. Оо, манай найз Тоглосон. тоглосон. Сургууль маань ерөнхийдөө ойрхон байгаа. Ойрхон байна. Одоо би Яг энэ байна. Яг тэр байна. 88 дугаар сургууль байна. Тийм. Одоо энэ миний сүүлчийн өдөр энд байна. Маргааш нь вээ гэж явах өдөр. Вээ гэж нисээд алга болчихно. Тэгээ бид хоёроос дөнгөсөн дэлгүүрээс оо энд бас дахин нэг байгаа. Яг бэ хүмүүс харж явчих. Энэ бас би бол юм энийг яригд. За. За, тэгээд бид хоёр явж байна та. Нар өөдөөс шаркаал өвөл ч гэсэн харин За, тийм. За, тэгээд энэ манай энэ нэг тэнэг дураа байна. Энэ тэгээд манай сургууль байна. Сургуулийн автобус байна. Энд Хуульчтай манай сургууль. Манай автобус. Танд суул нь намайг 5 дугаар ангид байхад юм. Одоо ч бүр хөдөлгөөн болчихжээ. Түрүү скот болож хийж байгаа нэг их байна. Харин Тэгээ автобус хүлээж байгаа мөн гинэ. Google. Харин Сургуулийн хүүхдүүд юм бага хүүхдүүд байна. Тийм. Тэгэхээр сургуулийн даа. Сургууль танилцуулах уу? Танилцуулъя да ороод. Танилцуулъя да. Лайкэнд бас саба дараарай. Бид хоёр өнөөдөр гүнхтэй. Тэгээд салгаж байгаа болохоор магадгүй шүү дээ. Бас одоо энэ эдний гэрт очиж байгаа бичлэг хийн. Бас үзээрэй. Үзээрэй. Яг доош харж байгаа юм. Үзэвч рүү гарч шүү дээ. Мань бэр яндаа чи би сураагүй. Одоо сурна. Би чиний баруун талын баруун гараар би юм зүрдэг. За, тэгээд орцоо. Сургууль бага хүүхдүүд байна. Энэ ингээд байна. Эсэргээр хараарай. Энд тэгээд хэдэн дуракнууд байна. Яасан юм. За, оръё. За, let's go. За, одоо ингээд сургуультай байна. Энэ нэг нарангуйч нэг шонгийн мод сууж байна. Тэгээд одоо манай миний дөрөвдүгээр ангийн анги энэ байна. Тавдугаар анги энэ байна. Оо, тэр цаана за очиж байгаа. Дээш дээш авах. За, энэ нэг манай ангийн нэг Өндөр шонгийн мод. Өндөр, хамгийн өндөр нь яаж байна. Одоо 20 дугаар давхар гарцгаая. Өөр өөр юм шиг. Өөр хүмүүсээ. Тэгээ дээрээс бол ингэж харагддаг. Тэнд нэг дугуй байгаа. Тэгээд энэ манай найзын дүүгийнх анги нь энэ байна. Тэгээ манай эдүтний мэдээлэл зүйн өрөө байна. Энийг янз бүрийн За. Манай 6 дугаар ангийн анги бол энэ байна. Одоо хэддүгээр ангийн анги 12 12 манай анги. 12 болж байна. Энэ манай англи хэлний кабинет байна. Тэр цагаан галт мэдээлэл зүй гэх шүү. За. Бас тэгээд Энэ одоо англи хэл. Дотор нэг юм байдаг. Энэ Энэ ус авдаг. А та нар суугаар го го. Энэ болохоор цахилгаан өрөө гэдэг байна да. Энэ чинь. Энэ болохоор цахилгаан Тийм, захирлын өрөө. Энэ болохоор номын сан. Үгүй, тэр номын сан. Энэ манай номын сан байна. А цаад анги өөр үү? Үгүй, тэр анги хурж. Одоо өөр өөр. Одоо ингээд нөгөө шатар бугч. Чи сая тоглож исэн мэт дээ. Гөө. Тэгээд манай ар талын хаалга энэ. За тэр одоо заал руу орох уу та? Нөл. Энэ тийш. Яа. За 0 яваад хэрэггүйсэн гинэ. Манай Тэнд манай 0 байдаг. Чи өчигдөр явж байгаа баруун юу? Тийш. Үгүй цаанаас зүг шүү. Яцгаа. Заал руу одоо заал руу. Одоо заал. Мари. Эсмари гэдэг. Энэ хайхгүй маань. Аа, энд нэг Чингис хаан байсан гэхдээ алга болчих. Камер чи буруу. За. Харах уу? Хар. За. Энэ Бид нөө. Байж. Ана мэ. Аа, за. Wait, man. Наад чинь. За бид нөө. За бид нөө. Тан. Энэ нэг ингэж нэг галзуурдаг. Би одоо түүхийн авъя за. Аа тоглосон залуу залуу орцгоо. Тэгээ энэ манай Гонз байна. Хоол гудардаг. За. Энэ маань за. Энэ манай мөн. Энэ цахилгаан байдаг. Цахилгаан ч байдаг. Тэгээ манай зал тэр байна да багш хийсэн бичиг. Бүр цасан залуу. Тэгээ энэ одоо коридор. А нэг хоёр хоёр талаас нь нэг талаа. Хоёулын алга тэр. Дөнгөсөө биднүүс энэнгээр болсон шүү дээ. Тэгээ тэр хамгийн цаад талын өрөө бол хөгжмийн өрөө байна. Энэ болохоор наад талын хаалга нь болохоор 0 өрөө. Цаад талын болохоор Энэ нойлын өрөө байна. Энэ мэдэхгүй. Энд эмэгтэй нойлын өрөө нь орон. За. Зууны олимпийн наадмууд ийм юм болж исэн. Тийм ээ. Камер юу шалах гэж зов байна. Тэр цаанаас нэг байгаа. Нэг зөндөө байгаа бас. Биднүүс ингээд зөндөө юм байна. Энд нэг баахан юм байгаа. Бас энэ манай хөгжмийн анги байна. Шатрын анги бас. Шатар байсан. Тийм байсан. Одоо болохоор даам даам өсвөр болсон. За. Яг энэ тэгээд заал байна. Тэгээд заал байгаа. Тэгэхгүй бэ. Юу? Юу болж байгаа? Юу болж байгаа? Ангид орж тэгэхээр багш нар Ангид орж байгаа. Би тийм багш нар ингээд уурлаад байдیں۔ Тэр манай багш байна. Тэр ширээн дээр сууж байгаа. Тэгээд тэнд бас нэг өрөө байдаг. Энд манай эцэг эхүүд тэмцээнд орж исэн. Тийм амар тэмцээн боллоо. Манай сургууль ерөнхийдөө юуны нэг тал үү? А? Юуны нэг тал? Тэргүүний тэргүүний нэгдүгээр сургууль. тэргүүний сургууль. Тэргүүний 88 дугаар сургууль байхгүй. Тийм. 88 шүү дээ. Үүдэн дээр байдаг шүү дээ. Тийм. Өө яасан. Аха. Дараа нь энэ янзтай. Харин тэгсэн мань явсан чинь бүхэл бүтэн аймар сургууль болчлаа хүүх. Энэ манай хичээл хийдэг. Аа, андаа өө идэв таа. Энэ хоёр хүн ингээд багшийн хоёр хүн ингээд хийж байна. Тэгээ юу ч. Тэр хаалганы хажууд байгаа болохоор манай орос хэлний багшийн хүүхэд. Энийгээ тэнэ. Харин Энэ тоглож байгаа. Энэ тэр цаг тэр камер тэгээд энэ үүд улавчгүй зовж байна гэдэг. За явъя даа. За. Манай юу ингэж за авчлаа. За. Нэг хаашаа явах вэ? Хожоо. Тийш тэр наа гэж. Энэ л манай ингээд мод байна. Ингээд тарьсан мод гацуур болсон жижигхэн гацуур. Энэ л ингээд үүдний нэг цонх тэр цонх болохоор манай ч хийдэг. Тэгээ жижүүр хэлэх. Тэгээд энэ бас тэргүүний сургууль энэ байна. За энэ зүгээр танилцуулга. Нийслэлийн ёо. За би яагаачгүй. Ингээд хөршүүн ингээд хүлхүү ус ингээд тэргээр ингээд. Аа тэр тэгээд манай лого байна. Нэг Одоо хашаа ийм урт юм бэ. Тэрнгээр модны мод байна. Тэгээд Тэр харуул тэр том. Харж нү тэр ногоо тэр энэ л манай хуучин тэр амар том байсан. Хуучин тол. Одоо болохоор дотор бүр амар хог үлээ. Харин за тэгээд бүр 11 минут болчихлоо. Яг за тэр саварч байна. Тийм тийшээ оръё. Яг андаа шилээ ийшээ. Яг За яг хуу. Манайхаа. Энд нэг шатар байсан шүү энд нэг. Аа одоо хүртэл ингэ гялалдаж шин. Энэ хар. Нүд аим гулгадаг. Энд гоё юм. Би зүгээр энэ тасмалын маань одоо яаж. Нүм явах гэж үлээ. Энэ нэг шүлсэг байдаг. Хөлөг нь байсан юм уу? Байсан. Яац. Мэдэхгүй. Хөлөгтэй байсан юм байна. Тэр том юу заалжууд байгаа л. Аа. Энэ нэг хойлоо. Би нэг дээшээ гарахдаа нэг орсон юм байна. Аа энэ нэг юу вэ? Хойлоо энэ уртлын алаг тий? Уртлын алаг. Тэр чи чойжтой байгаа хаа. Хамт. Гэж явж. Энэ. Цааш нь буурч болсон. Би дээшээ гарахгүй тэр гурвал нэг бас. Доцоо юм уу? Харин тийм. Байдаг аахгүй. За тэр мод манай ингээд хашааны Йоо хүмүүс ордог ингээд. Ёо гусагч шүү. Хүмүүс ордог дандаа. Чи юу яагаад харагдаад байгаа юм бэ? Мэн ингээд мэддэгээр илүү мэддэгээр мэн тэмцэлэг хийчихсэн. Хинтэй гэж аваад юм да. Тэгээд за тайлбар. Хашаа. Энэ болохоор хашаа. За Энэ хашаа. Өнгөр будаа тэгээд модоо тэгээд ол айн гой мод урцсан чинь жиж болчихсон. Энэ зууны тосол ямар тэнэг нэг дуун ирдэг байна мэдэхгүй. Энэ манай манай сургууль 1974 онд нээгдсэн. 64. Мэн тийм 1764 онд. Аа баяр нь өмнөх жил болсон. Тэгээд Тэгээ штэ. Яг ч лээ. Ясны харуул. Бас амар нартай байна. Тийм ээ. За энэ хаалгаар гаръя л. Хоёул. Энэ юу хийх чилээ? За яг мартсан. Энэ болохоор ингээд энэ машины зогсоол байна. Тэр хойно байгаа. Хойно байгаа. Манай ингэ нэг атмаа гэх юм уу? Манай нусан бага нар л. За машин зогсоол. Машин зогсоол ингээд эцэг эхчүүд нь болохоор ингээд хүүхдүүд ингээд юу хөвдөг. Хүргэхийн тулд ингээд зогсдог. Зарим нь болохоор ингээд багш нар болохоор машины гараж руу ингээд зогсоол руу орж тавьдیں юм. Юу юм ч. Түн шиг хайтлаар энэ. Тэгээд зураас байдаг даа. Зураас байдаг. Энэ ингээд зураас байхгүй юм даа. Тэгээ энэ яг нөгөө зогс болдгоо юу? За зураас нь зогсож болно. Аа. Энэ зогсож болохгүй юм биш. За явъя да тий. Ой нэг ингээд нэг нохой явж. Би юу ямар нэг нохой байна. Манайх уу? Вэ чин том Хав. Вэ. Хав. Эмэгтэй нохой амар. Энэ манай машин ордог юу вэ? Чи одоо ерөнхийдөө урлагийн хашаа нэ. Аа, автобусны буудлыг мартахгүй шүү дээ. Амсан шүү. Оо, тэр анд тэр анд. Нөгөө нэг заалан дотроос юу? Хаалга байна. Өө, хоёр хаалга. Хар удаа юм нэг хаалга байна. Тэр нэг шар өнгөний тэр нь болохоор Гуанз юм ордог. Хоноо тогоочнууд нь ордог тий. За. Галт тэрэг. Энийг лог харуулна. Андаар. Тийм давс гэсэн. Хар нээж харах уу? Харин. Аа. Борд авсан ингээд Ерөнхийдөө зам дээр тавьдаг. Зам руу татдаг. Буудал. Ингээд хүмүүс оройн донд энд архи ууж идэг. Юу яачмууд. Энэ болохоор хүүт гадаа хүүтэн энэ нэг ороо суучдээ. Тий. Тэр нэг хог хоосон. Тэгээ тэнд бас автобус байна. Энэ автобус болохоор ингээд цайгаа уудаг. Тэр зөндөө дэлгүүр байдаг. Тий, энд бараг дөрвөн дэлгүүр байгаа ш тий. 5 6 7 Тэр бол энэ дэлгүүрээс санаад. Энэ бүр энэ ногоон Нэр хувцасны дэлгүүр байсан гэсэн. Хувцасны дэлгүүр байсан. Өмнө найр байсан. Одоо хувцасны одоо тэгээд одоо ажиллахаа байсан. Аа, замхарсан биш. Тэгээд энэ автобус ингэж тойрж аваад энд тойроод энд зогсоод тэгээ хүүхдүүд аваад ингэ явдаг болоо. Уул энэ зогсдог өстэй. Тэгээ уул нь бас энэ зам байгаагүй, энэ засамт зам байгаагүй. Байгаагүй. Тэр хойгуур ордог гэсэн тий. Тэгээд ингэж ордог болсон. Энэ болохоор бас ингэ шороо зам. Тэгээ энэ бас байгаагүй. Өөрөөр энэ байгаагүй. Тэгээд янз нэг 9 жилийн өмнө энэ байгаагүй. 9 жилийн өмнө энийг барьсан. Харин энэ аймар шороотой байсан шүү. Тэгээ Шавхан болоод бүр Тэгээд чинь хонхрын нэг эцэг өхцөд зөндөө олон хүмүүс байдаг хгүй. Тэгээд энэ Бараг оо яах нь. За, бичлэгээ дуусгах уу? За, это манай гэрт очиж хай. За, нөгөө нэг хийдгээ хийгээрэй. Хийдгээ хийгээрэй. Ха? Лайк дараад хэлэхдээ хамт байгаарай. Баярлалаа.